Монгол улсын ерөнхийлөгч хөрөнгөсөх зөвсөд хүчний албан хаагчдын төлөвлөл 10 дайчинд хөнгөлтэй нөхцлөөр орон сууцнд хамрагдах эрхийн бичгээ гаргадууллаа. Тэд коронавирус цар тахлын үед халдвараас урдчин сэргийлэх ажлын үрээнд Монгол улсын иргэдийн гадаадаас зөөвөрлөн авч ирэхэд олон нийтийн аюулгүй байдлыг хангах болон хөл хорионы үед өндөржүүлсэн бэлэн байдлын нөхцөлд өөрийн мэрэгжил, ур чадвараа дайчлан үр дүндээ ажилласан зөвсөд хүчний дугаар ангийн нисэхүйн бүрэлдэхүнд үүрэг гүйцэтгэн ажилласан нисэгч албан хаагчд юм а. Улсын онцгой комисс Монгол улсын засгийн газрын шийдвэрээр COVID-19-ийн халдвараас урдчин сэргийлэх ажилд онцгой үүрэг хүлээн ажиллаж байгаа 1000 гаруй төрийн жинхэнэ болон үйлчлэгний албан хаагчдад түрээслээд өмчлөх орон сууцны хөтөлбөр хэрэгжүүлж байна. Хөтөлбөр сонгогдож ирэх авсан албан хаагчид орон сууцаа нийслэлийн орон сууцны корпорациас тавьж байгаа холбоотой шаардлагуудад нийцүүлэн өөрөө сонгож гэрээлэн орох юм байна. Монгол улсын ерөнхийлөгчөд хүрсэн батламж гардсан дайчдад хандан өргөсөн тангарагтай үнэнч байж эх орон ард түмнийхэн төлөө үүргээ нэр төртэй биелүүлэн ажиллаж байгаад талархал илэрхийллээ.